Намайг Жим гэдэг. Харин намайг Лаурен. Чамд соустой сам хорхой авчирлаа. Тэдний анхны болзоо. Бурхан минь. Хамгийн сүүлчийнх нь байж ч магадгүй. Яхаараа ийм халуун соустай. Миний ч бас уучихсан юм уу? Надад ус аваад ирээч. Ядаж энэ шөлийг уучих. Дахиж болзоонд явахгүй. Хүүхдүүдтэйгээ хамт бай. Хөзөр тоглох уу? Юу вэ? Жим, чамд юу хэрэгтэй вэ? Таалагдахгүй байгаагаа харахгүй байна уу? Форд минь итгэхээр надад ч бас таалагдаагүй. Ресторанд би тэрийн картыг сольчихож. Лаурен, чамтай ярих юм байна. Яасан бэ? Ник бид хоёр салчихлаа. Хэн ч хаашаа ч явахгүй. Хаашаа авч явах гэж байсан юм бэ? Африк. Нэрийг Театр Полис гэдэг үү? Тийм ээ. Манай дарга шүү дээ. Хөвгүүд ийм аялалд явна гэвэл галзууртлаа баярлана даа. Ноён Театр Полис Жим байна. Юу л та? Та надад аялагаа тасалбарыг зарахгүй биз? Хөвгүүдэд хэлнэ гэхээр Охидууддаа хэлнэ гэж бодохоор бид Африк явах нь ээ. Ээж янзтай. Энэ энд юу хийж байгаа юм бэ? Миний аавтай битгий тэгж яриарай, өгзөг минь. Наад амаа. Өгзөг гэж хэлмээр байвал хэлэх хэрэгтэй шүү дээ. Өгзөг, өгзөг, өгзөг. Чи биш ээ. Хоёр гэр бүл хамтдаа гацаж Амьдралынхаа хамгийн романтик 7 хоногт бэлэн үү? Ирснээс хойш усанд орсонгүй. Харин тийм ээ. Үнэртэж байна. Би биенийгээ тэвчихээс өөр аргагүй болно. Жинхэнэ Африкийг үзэхэд бэлэн үү? Хамгийн гоё өдөр байна, ээжээ. Яагаад манай аавыг занаад байгаа юм бэ? Юу, үгүй ээ, үгүй. Адам Сандлер, Дрю Барримор, Байгальд ч гэсэн дасаж нийлсэн гэр бүлүүд байдаг юм. Буруу ойлгочих шиг боллоо шүү. Юу гэсэн үг вэ? Юу ч дээ. Дасал. Ямар гоё юм бэ? Шатхуун дуусчихлаа. Юу? Хурдан гүйгээрэй.